Эрхэм хүнд үзэгчид та бүдийнхээ энэ өдрийн амгалан айлтгая. Гүндүгээр нэвтрүүлгийнхээ шинэхэн дугаарыг та бүхэнд өргөн барьж байна. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлгийн хамарт Булган аймгийн Гурван булаг сумын харайт өх Монгол улсын өсөх өдөр начин Цэрэн дашин согч жаргал Морлон саатаад байна. Та сайхан урдж байна уу? Сайхан, залуу сайхан урдж байна. Сайхан урдж байна. За ажиллалаа бэлтгэл сургууль өндөр сайхан баг. Оо сайхан байна. За энэ хаварч бас нилээ. Малчин хоёрын шанд шалгасан гатуу хавар болж байгаа маягтай юм. Харин тэгж байна. Ойрд нутаг явбоо. Нутаг хаяа нэг давхаал. Нутаг энэ жил хавар жоохон чангатай байгаа. Гэхдээ зумслаг сайхан болсон. Яг отрын мал ирээд нэг жоохон өндөрлө байсан нэгэд яг одоо адилхан л Монгол нутгийн газар дэвшил дээр байгаа хүмүүс хаана идэж болгүй яг уу тэгээд ахын яг тэнд хэдэн өхөр бас хэдэн хүртэй болж гад үз тараад байгаа тэгээд бас малдах мондоггүй бас сөөрх маягтай тэгээд манай хоёр сайхан найз байдгийн улсын сайн малчин Жамс улсын сайн малчин Бат хоёрыг тэгээд Энзэн Жамба одоо гоодол гэдэг юм даа сомон зам байдаг. Найзуудаас зөвлөгөө аавна яах вэ хөөгээд чи мэдж байгаа байлгүйгээ та нар улсын сайн малчингууд ч одоо юм хэлэх байлгүй тэгээд найзуудтайгаа бас зөвлөгөө авч бас наан цамнууд тавхина тий. Тэгээд одоо яг эндээс бас манай найзууд яаж нээж ийн гэдэг манай цог бизнес эрхэлдэг юм аа алдар хоёр гэдэг манай найз үе бас манай бүхэндх дуртай манай болгонд нэг хөгжүүлэлт бас сэтгэл гаргадаг. Тэгээ манай нэг найз үе бас бүрэн төгсгээд найзууд манаас тэгэл цогоом нь яаж нээж ийн цуц сурханд яаж нээж ийн бол санаат баг. Хөдөө гадааг байлал нь тэгээд одоо тавиа тийм ээ. Тэр нэг сайхан байдаг. Тэгээ энэ сайхан айраг байж та одоо манай болгон нутаг айраг энэ хавар цагийн айраг унагдаг ч сайхан л байна. Хөлс жоохон шиг байдаг. Хүүхэд насны амьдрал ер нь ямар хоор нөвдөө. За хүүхэд нас тэгэл одоо мөн л нэг хөгчүүд яаж одоо би багасаа насалтаж би болдог тэрэн шиг л гээл баг өрөөгөө унаал тэгэл хоорондоо барилдаад харны гол ирэг дээр тэгээ манайх ч ирэхэд сумын төв дээр манай аав ээж байдаг гэснээр би ч тэгээд ахын очоод хөдөө голдуу байдаг байсан л та тэгэл манай аав ч нэг сур илдүүлдэг хүн байсан. Манай аав ирэхэд тийм юугаар сур ер нь гараа юм хийдэг хүмүүс цоож моож дархан мужаан талдаа тийм сайхан авдар сайхан хаалган төр хийн тэгээ цоож моо тэр одоо сумын төв дээр тэгээд аав чинь сүлдээд төтөө гараад тиймэрхүү тэгээ сайхан сураар юм хийн тэгээд ах хөтөр одоо сур илтгэх гэдэг том ажил байна. Тэгээ сураа илдэнэ юула тэгэл жилдэр нэг 7-8 хүрээ ширэлдэн шүү. Яа соолын. Тэгээ сурны чи ажилдаг ерөөсөө яг нэг өдөр сайхан нар чигдэр нэг нэлээ сайн халаал ирнэ шүү дээ. Чин үдийн наранд л. Тэрэнд л их шингээ яг нэг халуунд дараалж л тэр их юу болсон бах чахнууддгийг одоо төвчээр. Тэр сураач нь тэгэл одоо гатаахгүй тул гатаавал тэгэл дарж ээж тэр халуунд хэд сайхан дараал их шигээл тэгэл чинь ганцхан хөрийг хогоош ингээл хийгээл. Тэгээ найз өхтүүдэд дуудана. Тэгээ нэг зундаа тэгээд нэг 8-9 хүрээ ширэлждэг байсан. Тэгээ өвөл ав мондрын одоо алдал зарахын зарна, сул ногтч өдөр хийж зарна. Тиймэрхүү байдалтай л одоо бас хүүхд нас ирэхэд өнгөрсөндөө тэгж л нэг бяр сууж харин ажлын дөр үдсэн байх юм дээ тийм ээ. Ер нь одоо энэ бүхэн амьдрал руу хэдий хэвээс эхлэх хөтлөгдөв дөө. Гэхдээ таны хотод орж ирсэн үеийг үл арай жоохон бас оройтч барилдсан маягтай юм лээ тийм ээ. Харин тий. Ер нь бол цэрэгт явахаас өмнө яг бид нар нэг голомж тэгэл нэг найз нөхдүүд нэг энэ тэнд л ноцолдоол тэгээ нөгөө хэдэн гомлог давчаад ах тийм байсан. Тэгээд манай сум нэг тийм тэр жил Ямдан сумбог тэр цэрэгт моддог жил явахын жил ер нь сар болгоны барилдаан болдог болсон. Сард нэг барилдаан болно. Тэр нь одоо нэг сарын барилдааныг нэг алан газар даана. Одоо 9 сарын нэг ингэхэд л одоо сургуулинд даачдаг юм уу. Тэр алан газар болгон ч бас нэг юу тэмдэглэл өдөр байдаг юм байна. Тэргээр нь тэдний сайхан юу байгаад манай сум тэгээ эхний хэдэн барилдаанд би нэг орохгүй байжгаад
Тэгээд манай найзууд намаа нэг бүртгүүлсэн байсан. Аа. Тэгээд дээлтэй гарч барилдаад. Тэгээ ер нь нэг 2 давчдаг юм. Тэгсэн дараа нэг ахаад намаа бүртгүүлчихгүй. Ахад дээлтэй барилдаад тэр нэг манай сум нэгдлэгж байжгаад нэг компани болсон шүү дээ. Нэг одоо хувьцаа энэ тэр тэгээ манай сум нэг Баянбэрх гэдэг компани болоод тэрний нэг гайгүй байр том барилдаан болсон. Аа. Тэнд барилдаад би дээлтэй барилдаад дөрөвт үлдчихдэг аахгүй. Нэг 2 сумын заанд авчдаг. Тэгээ дөрөвт үлдээд. Тэгээ ерөөдөө нэг бас барилдуулч зүгээр юм гоё санагдаад. Тэгээд нөгөө дээлтэй ч нэг байхгүй. Тэгээ сүүлдээ өөрөө бүртгүүлэхээс санаа зовно. Одоо яахгүй. Тэгээ манай найзууд энэ төр чинь бас яагаад тоглоом шоглоомыг бүртгүүлждэг байсан. Сүүлдээ өчнөөгөө бүртгүүлчих гээд нөгөөдөлдөө хэлж тэгж жагаад ерөөдөө сайхан дор орсолдоо. Тэгээд манай ээж маань ерөөдөө сайхан одоо насаараа ах үйлчлэг нь очсон. Манай ээж тэгээд юм сайхан ойно. Тэгээд надад нэг манай ахос барилддаг. Ахвтай эрд нэг тийм дээр үн 22-ын торгох гэж. Тэр торгоо манай сумын Заан Баатар гэдэг нэг настай сумын заах байдаг. Аа. Манай сумд 7 төрүүлсэн баг шүү нэг мундаг хөхий. Тэр ах маань гэртээ авчиж нэг сайхан зодог шуудганы сүүлээд. Тэгээ ээж тэр ах хөтөд нэг зодог хийж өгöd. Тэгээ гутал тэр чи бакалтай барилддаг байсан чинь нэг тэр үчин томхон Монгол гутал бас олдохгүй. Аа. Тэгсэн манай өвөөгийн нэг Монгол гутлыг ээж авчираад энд нэг юм Монгол гутлаа минь. Нөгөөт нь арай багдаад болдог. Тэгээд тэрийг сайн гутлаасан сагдаад. Тэгээд ээж нь оргоо нөгөө гутлыг. Аа. Тэгээд дотор нь илсий гээд. Аа. Тэгээд ингээд чивчж жагаад 2-3 хоноолоод үтс нөгөөд таарахгүй юу. Тэгээд нэг Монгол гуталтай ав маа нөгөөд ногт могтын сайхан зангидаж өгөөл гээл. За нэг баглаатай Монгол гутал миний хөө нэг баг хүнэл өчөөдгийн инлээдэ гээл ав маа нэг чилж ирсэн. Тэрийг манай ваасан дорж цаа дээр нэг юугаар орохоор ярьж илээ. Ваасан нэвтрүүлгээр ярьсан дээ тийм ээ. Ваасан дорж Монгол аав чинь хэлсэн үг. Аав хэлсэн үгийг л би ваасан дорж Сүмбө хоёрын хоёулынгийн ногтын нэг сайхан зангидж өгч ирсэн. Аа. Тэгээ нэг сурны дэрэгд байсан болохоор чинь сураар юм их сайхан штэ. Аа. Тэгээл ваасан дорж тэр хоёр за хоёр дөнгөнд баглаатай Монгол готлоо баг хөөний өчөгдөн шүү гэсэн шүүгээл нэрэн цагаан хүмүүс ч юм уу доош яасан түшигтэй яасан гоё юм бэ гэл. Аа. Тэгж ирсэн юм да. Тэгж нэг өмсгөлтэй болж бүрэн өмсгөлтэй болж аваад. Тэгэл манай суманд сумын аврах гэж болоод тэрэнд би төрүүлээд зодог шуудахтайгаа манай нэг зогт гэрэл гэдэг сумын заах байдаг юм аа. Одоо Повона гэл манайхан чаандахгүй. Тэр ах сайхан том битээ бас мундаг ах. Тэр ах үзэл манай Яндуу сумбо дөрөвт үлдээд тэр ах дунд өглөөдөө. Тэгээд тэнд төрүүлсэн бөхчүүд нөгөө аймгийн аврагт очин ихний хоёр нь. Тэг хамгийн аймаг гэдэг юм үзэж байгаа аймгийн аврагт тойргийн барилдаанд. Тэнд тойргийн барилдаанд барилдаад 6-д орж ирсэн. За. Тэг 20 21-2 хүрэлцсэн баг. Тэгээл ерөөхдөө тэр аймгийн арслангууд аймгийн солдоо манай сум чинь аймгийн солдоо өгөх байхгүй. Сайхан сумын заанууд аймгийн солдоо өгчүүд чинь тэнд арслан заанууд чи хараад сайхан санагдчихсан байхгүй. Тэгээ сумдаа ижүүлдэ манай төвдөн дор жаврагын нэрмжт барилдаан болоод манай аймагт нэг хэд хоногийн нэг сарын дараа тэгээ Яндуу сумбуу өтөр очиж барилдаад Дорцсумбуу ах ирж барилдаад энэ. Тэгэхэд улсын солдоо өгчүүд анхаарч ил. Одоо Ганбаатар Арслан, Ширмэнгийн Батуйгва тэгээд олон сайхан улсын солдоо өгчүүд ирсэн байсан. Тэгэл одоо манай дэлгэр хатах Дорцсумбуу ханд ч ийд. Тэгэл хэднэрийн тэр дэвэ шаваа гарж байгаа энэ тэр ямар гоё. Тэгэл ер нь Яндаа чи тэр гоё дивдэг юм биш тийм. Дорцсумбуу ах энэ дэлгэр хатах энэ чи яасан гоё дивдэг. Гизмэзээ татаад гарамар нь юм байдаг юм байна штэ гэл. Ерөнхийдөө тэр дэвэл гарангуут тэр Батуйгийн ах энэ тэр шиг сайхан тэр барилдаан тэр нэг сайхан тэгээ яриа хөөрөн тэл ерөөсөө хажуудаа суугаал ер нь бүх болох нь гоё юм байна ерөөсөө. Ерөөсөө л бүх болохыг гэж бодлоо тэгэл. Эргэл буцалдаг орсондоо ер нь. Тэгээ хоёулаа чинь цэрэгт яваал. Тэг ангаахын заалны барилдаан гэдгийг үзээд. Тэг ангаахын заалд чи би нэг цэрэг багтаа барилдаад одоо батлага нач юм штэ. Хөвсгөлийн тий. Хөвсгөлийн батлага ахаар би хоёр даваад.
Намхаа гэдэг аймаг арслан байдаг гэсэн. Уран гараад байт тий. Намхаа хахаар 3 даваад. Тэгээ энэ ширүүгод унжсэн. Ааха. Дөрвийн даваа хам байсан. Дөрвийн даваанд тэр ихэдээ хуурам орсон. Би тэр яагаад батлахыг хийсэн юм мэдхгүй. Дараа нэг алдар дээр очиод бэлгэлсэн чи батлах хамаагаа чинь одоо нэг үзчихийг авч холуудаад өстөн. Нэг л азан таард юм уу. Батлагт их сайн байсан үйл дээ. Цоригт тэрж уралдаа. Цоригт бид нэр чинь нэг тэг чин 700 хэдэн хөрөлдөг лээ. Нөгөө Батэрд навраа төрүүлээд 94 он уу? 94 он. 768 бүх хөрөлдөг тий. Тий. Тэрэн чи янда сумбуу бид нар одоо манай энэ Баян мөнх гэх нэг сумын зам байдгийг бид нар хэдэн бөхчүүд юу сэргээсэж барилж ирсэн. Аа. Тэгээ би ориг ахта нэгийн даваанд одоо манай оргил бол дах. Нэгийн даваанд тааж он хамгийн анх улсын наадам гэдгийг үзээд. Тэгээ Батэрд навраг гэдгийг илрөөсөө тэр чинь өлөг домго шиг юм байсан юм чинь. Авраг гэдэг яг хажуунаас нь хард. Тэгээд ингээд дагаа яваад тахгүй юу. Тэгээ авраг ингээд бийцэх гэдэг нэг 0 руу нөгөөх доошоо 0 руу ордог шүү дээ. Тэнгүүд нь би хажууд нь ингэж бийцэж байгаа юм бол зогсоод өндөр намаанд харж яасан байхгүй. Нэг ямар хойсон. Өндрөөл ерөнхийдөө арайч би намхан ч юм уу том нөгөө зузаан хүн чинь том харагдаад өндрөөл ойролцоо харагдаад байсан. Тэгээд жиж мэж тэр хандлаамтай яхаараа юм болдгийг юм л гэж бодсон. Тэг чи яах хөөхтлээсэн тэгээд Өсөлж үзээгүй юу? гүгөө юу өсөл хараал тэгээд баяр сайхан заан гэл тэр үед бас их гоё барилжээ сууя бямдар заан гэл тэр хүмүүс чи бүгдийн яг дэрэгдэн очиж хараад ерөөсөө энэ улсын цол амна гэдэг энэ улсын цолтой болно гэдэг их гоё юм байдаг юм. Аа. Тэгээд зэрэгс халагдаад тэр жил манай сумын ой болсон юм аа. Тэрэнд орцсон бах төрүүлээд янда сумбуу одоо бид нар чинь хавтай яг нэг 4 8-аараа л тэг хойдон жилийн жинхэнэ гадны мөх байхгүй сум барилдаа болохгүй. Аа. Тэрэнд би төрүүлж янда сумбуу зурлсан. Аа. Тэг хамгийн анхны сумын заан цолыг тэрний өмнө жил нөгөө нэг аранга хашаат очиж барилдаж хашаат зурлсан. Начин бас юм. Тэг аймгийн начин зөө сумын начин болж байсан. Ургын нутгаас. Тэг аврагын нутгаас нэг янзын сайхан нүзүү түнд барилцаар байгаа л Сухадар гэдэг сайхан сумын заах уу. Одоо манай энэ хурцарслан Сүхбаатарын аав биш үү? Бараг л тийм баг. Тий, одоо тий штэ. Сүхбаатарх жоо харимл талдаа. Би ч нэг бас нөгөө барилдахын боонд ороос янзын хол хонгор даах дэлийн цаад уйдсан байна ерөөсөө. Зөвхөн харагдахгүй даа харагдаад болдог. Хадуун жоохон дурдсан. Тэр даагаас гоё морь шиг даагаас гизийг авахулсан тэгээд сүүлийн багаад дэлийн ярахсан тийм гоё дааглажсэн. Аа. Тэгээд нөгөөх өстө нөө шийтсэн ганц мэх сумын зааны нэг мэх гэж байна. Ганц хөмсгөл айрангуут нь би жийсэн чинь тэр жигт нь өмсөө болоод суулаад тэгээд юус гараал унтсан шүү дээ. Энд сумуу цагнуулаад. Тэгэл аймгийн сумын начин цолыг тэгж аваад тэгэл сумдаа сумын заан болоод Булган аймагта 97 онд аймгийн начин одоо манай энэ Манилдэг Батулд гэдэг нэг сайхан аймаг арслан байдаг. Батул нэлээд бүдүүн хүн байдаг тийм. Тэрний Манилда гэдэг үдэр нь баргийн үнд эсэхгүй би хоёр газар ингэж хоёр алгадаж унчвал болохоо очих гэдэг. Ганцхалдаа бол начин цол авчих гэдэг. Тэгээ Батуулдын тэрэнд нь дэсээд. Аа. Тэгээ нэг харцагдаж дайрдаг байсан ба. Харцагдаал тэгээл нэг дээр нь. Битэр тонсон штэ 5-ын доонд. А тийм үү. Тэгэж аймгийн начин цол авсан да. Тэгэл Дундгуй аймагт аймгийн арслан цол. Дундгуй аймаг тэр жилийн дунд гам болсон юм аа. Ч одоо 2000 он уу? Тэг 2000 он нөгөө 2000 онд мундаг том ган болоод тэгээ тэр аймаг наадмаач хойно хийсэн. 7 сарын 27-ны амнаар. Оо за. Тэгээ би нэг наадмын дараах нь хөдөө очиод сайхан хэд хоног амарцсан байж гад. Манай нэг дунд хой нэг лам найз үйдэг ачаргал гээд. Тэр чивгөө дунд хойд очиж барилдуул яасан юм. Манай наадам нь 27-8-нд болох юм байна. Хойлоо явъя гээд. Намайг хөдөө хос юм ярьжсэн. Тэгээ тэрийг тааруулаад би орж ирэл хоёулаа нөгөө тээврийн төвчөн дээрээс 69 суугаал. Тэгээд ахаад хоёулаа
одоо тэр ахынд нь очиж байжгаад тэр их гоё. Тэр ахынд нь очсон чи одоо нөгөө хурдан саарламартай нөгөө гом өчрөгөө шүү дээ. За. Гом өчрөгөө тэр нэг айл таарад. Тэгээд энэ хоёулаа хонжинжөө цаахмаар тэр ярьж хонжинжөө маргааш нь барилдаа болоод явцсан. Би нөгөө төрөөнийхөө хонгоныхоо болтыг батчих. Оо. Тэгээд одоо хонгоны болт тэргээд ярьсан чи. Хэнга нөгөө ах нэг цолборныхаа аюугаар яраны сур байгаль ондорн зүсэл өөрөө хийж гисэн тэр гомбочор Батлын ногт юу? ногтны төрийг бодог болт. Төрөний болт юм уу? Тэгээ яг нэг ард талдаа нөгөө юм уунт нөгөө байхгүй л нөгөө дарвал зүгээр нөгөө сураараа сайхан боогоол тэгээл. Сайхан барилдсан да. Тэгэж одоо би тэр жилээр нэг сайн байсан. Бомбойр ахта хоёрын даваанд нуураад. Бомбойр зааныг идэх багт нь хоёрын даваандаа тавьсан юм билээ тий. Тийм нэгэн болоод уумахыгаа хоёр дээр давцсан жил байсан. Тэгээд ерөөсө бомбойр ахыг хоёрын даваанд давсан юм чинь аймгийн наадам тэр нь олчих байлгүй гэж бодоод байсан баг. Тэгээ очиж барилдал би чинь 3-ын даваанд тунаал. 4-ийн даваанд бас тунсын баян билэг гээд уурхангай нэг аймгийн заах бат. 5-ын даваанд мандахтаа тунаад 6-гийн даваанд одоо энэ мөгтөргээд нөгөө нэг аймгийн зам байгаа штэ. Том зузаан гойд мөгтөртөө 6-гийн даваанд начин болсон. Хоёр начин болсон. Тунаал тэгээд 7-гийн даваанд одоо энэ чин зэрэгэнд авч Өдөр начин. тий аймгийн аслан болж ирсэн. Тэгэхэд чи би чи аймгийн начин цолтой очсон мохоо Дундгой аймагт. За. Тэр нэг өнөлгөө авч очиагүй гээд сумын заанаар барилцсан. Тэгтээ таны ч бол аймгийн начин гэдгийг ч одоо харин тэгэл аймаг дээр гоё юм байгаа штэ. Тэр одоо энэ хүүхдийг аймгийн начингаар нь барилдуулах болохгүй гээд. Тэгээ манай тэгтээ тий. Тий манай бадам очир байна штэ. Начин. Бүтээрийг 2-5-нд шууд тулгаж байгаа. Эсвэл бадам очир аманд өгж байгаа намайг. Тэгээ бадам очирыг даваал тэгэл цаашаа явцсан да. Тэгвэл таачаас үтсээр байгаа л болсон юм байна. Тий аймгийн начин цолно. Тэгэл би тавдаваад тогтоорсон чинь аймгийн начны болзол хангалаа гэж сарлж байсан. Аймгийн начин өнөч нэг зарлахаа сонир байдаг юм. Бол начнаа батлаад байхад тийм ээ. Тэгээ энэ аймгийн начин цолтой тэр бомбойр зааныг та хоёр нь яаж хайцсан бэ? Тэр одоо манай одоо миний багш Жамсын давааж өгж Монгол улсын өсгөдөр өнөөлөр начин олимпийн мөнгөн медальт одоо миний одоо юу ч мэдэхгүй бол анх орж ирсэн хотоос орж ирээд намайг тосч авсан баг шинэ давааж багш Сэрэтэр багш баяр маань байхгүй. Сэрэтэр багш ч сагунцны бүх давааж багш өгдө чөлөөд өгдөгтэй багш таны хажуугаар янз бүрийн гоё юм хэлж өгнө л дөө. Тэгээ наадмын цуглалтын дээр багш ингээл намайг дайрал морддог байхгүй. Тэгэл мордуулаа нуунаад байсан. Цаг өмнөхөө мордсон хүнийг яг энэ мордохч байгаа хөл авангуудаа нөгөө төлөөлөөр морддог штэ гэл. Тэгэл би нөгөө багш мордонгууд нь би ишээ алгаал багшийг мордоод байсан байхгүй. Тэгэл орооны ганц нэг тийм хийн багш нөгөөх мордоогоо хийдэг. Яагаад тэгдэг гэсэн. Тэргээр би бас ганц дотоо мордоод дайрсан тэр хүнийг ишээ алгаад сөрөөд энэ мордоод. Тэгээ бомбойр хотоор çoйлоо барилцаад бомбойр хотод морддог штэ нэг. Тий. Мордонгууд яг багшийн тэр юм нэг жоох ийшээгээ эргээл яг миний мордоо орж байгаа байхгүй. Тэгээд тэгэнгүүтээ та чи яасан байдаг лөө 3 дээр тунцсан байдаг лөө аймгийн начин цолтой. Тийм 3 дээр аймгийн начин одоо Наранбаатартайгаа тунаад. Аймгийн цолтой 4 бүх үлдсэн уурсан юм билээ шүү дээ. Тийм самбуу начин, Дуут хоёр начин. Тийм ондоо самбуу Дуут хоёр би Наранбаатар начин. Наранбаатартай. Манай Наранбаатар Бадам очир Ёндон самбуу бид ингээд хэдэн аймгийн начингууд ингээд яг суурсан аймгийн начингууд байхгүй. Тэгэл ерөөхдөө бомбойр ахыг тэр юу яах чил нилээ азгүй бомбойр ахтай нуурна да. Энэ жил биднээс яг бомбойр ах үеийн начингуудтай л нуурна. Хэлээс яг тэр бомбойр ах үеийн начингуудтай нуураад зарлсан чи би бомбойр ахтай зарлж байгаа. Тэгээд аймгийн арслан болоод ер нь та одоо тухайн үед чинь
ер нь аймаг цэргийн цолтой бөхчүүдийн барилдаан гэж өрсөлдөөн ер нь хэрвээ яг таны үед тийм ээ. Энд бас үеийнхэнтэй хэр сайхан үзчихв тэр аймгийн цолтнуудын барилдаан. Аймгийн цолтуудын барилдаан чиг сайхан болно. Тэгээд одоо нэг хангайхан гэж нэрлэгддэг байсан барилдаан маань одоо энэ Хөхөө өргөнд аймаг цэргийн цолтой бөхчүүдийн барилдаан гэж болдог бол тэгээд тэнд чинь л жинхэнэ одоо улсын цол авах залуучууд ямар өнгө төрхтэй байна, яаж үзэж байна, үеийнхэн дотор хэр байна. Тэнд л одоо шалгадаг байлаа шүү дээ. Тэгээ би яг тэр үед одоо манай үе төмөн гэдэг нэг сайхан аймгийн арслан байсан манай энэ Арангай Батцан гэлээ. Батцан гэлээ одоо Нутанбаатарын ах тий. Үе төмөн битэр чинь үзүү төрөнд үлддэг байхгүй юу. За. Тэгээ ойлоо үзээ явчлаа. Тэгээд би үе төмөнгөө даваад. Тэгээд ойлоо хаад нөгөө үзүү төрөнд бөхчүүлж байгаа сүүл рүү гуцаа өмсөөл. Тэгээс одоо энэ бүрөө гоочтаас асуул. За хадын бурууга. Тэгээ хадын бурууга надаар яваад ирсэн. Тэгээд одоо Атус 3 компанид дээр бас дээгүүр ажил хийж ирсэн юм байли. Бүрүүга. Тэгээс Атус 3 компани захирална гэдэг нэг ах уу тэр хоёр ирээд. За дүү өөр компани ямар нэгэн байдгүй. Тийм биш үү яа би бүхэнд нэг мундаг байхгүй. Манай компани хоёр бүхтэй болъё гэж ярилцаад ерөөсөө энэ барилдаанд үзүү төрөнд авсан хоёр хүүхэдтэй л ярих гэж шууд зорж ирээд ингээ ярьсан. Дөө тийм компани зэрэг бол одоо сонирхгүй гэдэг. Уухаан дас тэг чинь компани байхгүй байсан юм чинь. Тэгээ манай үе төмөнгө бас гэж хэлээд. Тэгээ үе төмөн мэтэр чинь Атус 3 компанид хоёлаа бас 2-3 жил цог нэг дороо сайланжиж битэрж байх татсан шүү дээ. Тэгээ манай найз маань бас нэг жоохон бэртлэн тэргээд сайхан улсын цол дэшээ ганц цол барилдахаар арслан байсан шүү дээ манай үе төмөн чинь. Үе төмөн арслангийн барилдааныг бол би одоо сайн мэдэхгүй л дээ баг байсан учраас харж байгаа. Тэгээ ер нь одоо энэ Шинбаатар гэдэг улсын ачин дүүн байна, Нутанбаатар гэдэг Гавьяа Тамирчин цэргийн арслан дүүн байна. Энэ хоёр моёроос ер нь барилдааны хувьд ямар хөөс? Энэ хоёроос яг зөвхөн би шинэ ихээр хараад хад арай уян бах. Тий. Энэ хоёр хөө байж гад уян байна гэхээр бас нэлээд онцлог болчихж байгаа зү. Тийм. Манай шинэ чинь гатуу харагдаад байхгүй. Унж байгаа юу энэ харахад хин бас жуудаг үн чинь бас нэг юм манай үе төмж чөлөөт баг. Тэгээд нөгөө мэхэнд үлдэстэй мэдрэмтгий барилдан. Тэгээд өөрөө нэг тийм цуцаа бахтай байгалийн бяртай нэг өөрийнхөө хэмжээндээ мундаг шүү дээ. Тэгээд бас ер нь их дээшээ би том цол аав нь хоёулаа ярьдаг байсан. Компаниудны нэр дээр барилж байгаа үе төмөн хоёулаа нэг хоёрын даваанд шургаад байхгүй юмс гэл тэгээд хоёулаа бэлтгэлээ хийгээл ер нь хариуцлагатай болчдөг шүү дээ. Нэг компани нэр дээр энэ төр болчоор. Тэгээд Алтер спорт хороо энэ ингээ сайхан яхаад тэгэхээр чинь нэгийн даваанд хоёрын даваанд унчулдаг санаа зовоод нөгөө салин мөнгө дээр энэ төр очиж одооно шиг карт мартанд орохгүй. Салин мөнгө очиж аавна. Гайгүй шиг нэг барилдсан байхад сайхан баавартай очиж шүү дээ. Яасан маа төрүүлсэн гээл. Тэгэхээр жиг сайхан байдаг. Доор унтсан бол яасан гээл тэгэхээр л одоо холомгонаа тэгээд цаанаал нэг ивгүй. Тийм байдаг. Тэгвэл бас тэр сайхан хүн байж тээ тийм ээ. Тэгэж таараа компани дээр авч барилдуулна гэдэг чинь тэгээд. Тэр их гоё. Тэгээд яг Атус 3 компани чинь явуулагдаад нөгөө өөр хувих болохгүй тэгээд тэр Бямсар ингээд захирал манай ах уу тэгээд за сочрол минь одоо ингээд ахын жиж нэг болж байгаа шүү гэн миний дүүч аяа бодох юм шиг байна гэ. За баярлалаа ах ингээд 2-3 жил сайхан сайлаа аваад ингээд бас энэ миний барилдахад бас тийм болж өснө баярлалаа ах гэ. Тэгэл нөгөөтгөөс гарсандаа тэгээд би ер нь гайгүй тийм барилдах компани тэнгэртэй гэж боддог шүү дээ. Тэг яг тэр ахуйтай ярьчаад хоёул нь хоол идсэн юм аа. За. Тэгээд би харих гээд алхаж явсан эхлэгүүрийн хажуугаар гараад эхлэгүүрийн яг арт талд Монгол газар компани хамгаалтанд хүн авахын гэлээ бөхчүүд авч байгаа юм гэлээ гээд. Манай энэ ганцолвоо тэр ярьж ирсэн. Тэнгүүд нь ороод гарыг үзэж. Тэгээ орсон чинь залуучуудыг гар дээр нь сониалгаал тэр штанг өргүүлээл ер нь биенийх нь ерөнхий пропорцонтой хараад аваад байна. Тэгээ би яваад орсон манай тэр мөнгө сүх гээд аймгийн арслан хөвсглийн тэр дүүхүү ерөөдөө толгойлоо тэгээд дамдын гарав гээд одоо манай хамгаалтын албаны дарга байсан. Тэр үнтэй хоорондоо ярилцаа тэгээд намайг цогаах яах вэ гэдэг нь хан харин одоо орчдөг юм билүү одоо юу хийх юм бэ гэхэд ерөөдөө бэлтгэлээ хийгээл тэгэл харуул хамгаалт гарахуул гараал ингээл байж таа орооч яах.
Тэгвэл орой даах нь одоо гар мар дээр сонаах уу яах вэ гэсэн. Таныг тийхгүй авчия. Орч Ялгаргүйгээр авна. Тэгээ би ороод л Монгол газар компанид яг нэг сайхан штанг хийлгэн тэгээ бид нар чинь нэг ойр зургийн бас нэг би хамгаалах юм тэр ингэ зааж өгнө. Тэгээ тэр чинь үндэсний бүх хийлгэхгүй маягтай. Тэгээ үндэсний бүх гэж нөгөө сэрэтэр багш нар очиж хийдэг болохоор хаач вич үгээд энэ тэгээ дунд нь үндэсний бүх хийгээ барилдана. Тэгээл би цагаан сарын барилдаанаар Сомьёо вэсэр одоо манай Сомьёо вэс над их гоё даваагдаг хүн шүү дээ. Сомьёо вэс намайг 3-ын даваанд авчдаг байхгүй юу? Цагаан сарын барилдаанд. Тэгээ би цагаан сарын барилдаанд 3 даваад 4-ын даваанд энэ аврах Сомьёо газарт унаад. Тэгсэн мэнэ тэр манай Мянган баяр захирал тэр юугаар л үзэд таарсан байгаа тэр барилдааныг. Монгол газар компани бөхгөөл нэг хүүхд барилдаа явуулсан юм. Тэгээ нэг давсан юм, нөгөөхөд хидэд байгаад 2 давцсан гэнэ. Тэгээ 3 давцсан гэнэ Монгол газар компани бөхгөөл. Нэг л хүүхд барилдаад байдаг. Тэгээ би чинь тэр цагаан сараар одоо гордон булаг аав иштэй солгочоод ирсэн чи манай хамгаалтын албаны дарга манай энэ штангны багш сүхээ багш энэ. За чамайг Мянган баяр уулзъя гэсэн. Одоо Мянган баяр тал очиж уулзъя. Яах ч юм бол гэсэн мэдхгүй энэ ер нь гоё юм ярих байх гэдэг. За тэгэл битээр орлоод өгсөн. За дөө айл нутх хул гэж юм. Болгоны гордон булаг л гэлээ. Дөө хизээ манай компанид орсон. Ямар чиглэлээр байгаа. Би одоо 5-6 сар болчихоо би харуул шуурхаа харуул хамгаалтанд юунд хамрагдаа явдаг юм. Тэгээд одоо аймгийн арслан юм байна. Тийг анхан цай бүхэж үтсэн. Тэгээд сочиргалаа ингээ яах юм да. Одоо чи харуул хамгаалт гэж явахгүй. Монгол газар компани бүөх гэж яв. Тэгээд одоо ажил хийхэ болоо гэж шээ ажил хийхэ болоод өөрийнхөө одоо бэлтгэл сургуультаа л одоо үндэсний бүх энэ манай компаниг цааш нь яаж зарлуулж барилдахаа бодоод хандаа сайхан бэлтгэлээ хийгээ юу. Тэгээ цалин хэд авч яана гэд хэлсэн тэр одоо харуул хамгаалтын цалингаал хэлсэн тэгээд тэрэн дээр бас нэмээд. Сайхан намайг бас ивэн итгэсэн шүү дээ Мянган баяр захирал чинь. Тэгэл ерөөсөө яг тэр Монгол газар компани бүөх гэж болоод тэр бэлтгэл нөгөө нэг юунд яг тогтмол энэ цаг маг гэхгүй. Үндэсний бүхөө хийвэл хийн, штанга хийвэл хийн тэгээд ингээ сайхан нэр дээр нь барилдаал тэгэл Монгол газар компани дээр улсын начин болсон даа би. Начин болтолч бас нилээн заа би тэгээд одоо танай үеийнхэн ч одоо 2001 оны улсын хоёр наадмын одоо 80 жилийн ойгоор одоо 20 хүн баг улсын солны усаг алхаад яваад орцсон баг. Тэгээд тэр дундаас нэг хэд үлдснийх нь нэг нь одоо таавах тэгээд эдгээр нас суурж ураа цолонд хүрцгээсэн. Тэгээд тэр 2001 оны тэр ойн жил одоо яаж наацсан юм бэ та тийм ээ үеийнхэн ингээд ихэнхэн цолонд хүрээд яваад өхөр ер нь ямар байсан тухайд. Тэгэхэд чинь тэгэл одоо манай париллед орж, цогцолд орж, тэгээ би манай бадамд орж бид нэргээ нэг хідэн үеийн нэг одоо нөхдөл цолгоо үлдсэн штэ. Одоо миний найзуудаас тэгээд өчтөө ганцаал авчаар залуучууд үлдээ. Ерөнхийдөө сайхан начингууд төрсөн штэ. Тэр дотор бол байвал байхаар л гэж өөрөө бодож л явсан байхгүй юу. Тэгэх чинь би 3-ын даваанд одоо Амгаланбаатар штэ улсын зан. Бас хэдэн аймгийн арслангууд хоорондоо нугарч би 3-ын даваанд Амгаланбаатараа авч яасан штэ. За. Нугарч. Тэгээд 4-ын даваанд одхоо бит хоёр одхоо намайг тэг чи хамгийн сүүлч нь амны жил ам авсан жил байхгүй. Тийм байх. Тэг одхоо 3 хүнээс намайг авсан. Хэн 3-аас авсан. Одоо энэ Арслан Мөнхбаатар саяны яриад манай найз өвд юм. Үүдээ Арслан биш те? Өвд юм бид 3-аас. Тэгээ яг тэр нэг яриад болохоор юм битгий хин Мөнхбаатар Арслан ерөөхдөө одхоо ах намайг авчаал гэсэн юм байл л дээ. За. Ах нь авахгүй хань дэшээс хаан барилдана гэд. Тийм нэг яриа байсан юм хүнээс сонс. Тэгсэн чинь харин ах нь энэ хоёр яриа эвгүй наав. Алин чамд эвгүй гэд. Тэгээ таадгүй цагаан авчихсан. Тэгвэл Мөнхбаатараас л бараг ам авсан тийм шүү дээ. Тэгээд одхоо намайг авч одхоо тэр сайх үтсээ. Тэгээд ерөөсөө бүр золгож молгоод дуусаа. Тэгээд хамгийн сүүлд нөгөө барь сонгоо гэж тэр жил гарсан шүү дээ. Нэг тэр барь сонгоо гэж сайн мэдэхгүй. Хамгийн анх ерөөсөө өөр наадан ч барь сонгуулж байгаагүй. Тэр наадмаар шууд урсан. Наадмаар шууд одхоо дээр барь цогж байгаа. Тэгсэн чинь тэр жил бууж өгж байгаа гараа өрг гээд ингээд
Одоо бол гоё ингээд дөрөөсөө тэр чи болсон юм шүү дээ. Хамгаалт Тэгмүүд нь гараа өргөл засуулдаг гэсэн бид нар чи дээр жаамар шүү дээ. Гараа өргөдөг юм. Гараа ингээд өргөс одохгүй зүрхүү ингээд тойрол эндээс аваад тэгэл тавилаа л гэсэн тэгэл одохгүй чи миний араар мордонгот нь би ингэж ширвээд ингэж ширвэхэд одохгүй болон тийш хөл алдсан байгаа. Ингэж ширвэхэд тэр жигтэй ингээд эргэсэн чи нөгөө миний энэ барьсанд баригдаа босоод ирсэн. Би ширэнгүүт ингээд харсан бол одохгүй ингээд айрч харсан. Одоо тэрийг би хараад байгаа. Тэр жигтэй эргэцсэн нь буруу байж тээ. Нэг ширвэдэд хөл алдах шиг болонгууд нь бүр тэр жигтэйгээ ингээд зуларсан чинь баригдаад босоод ирсэн. Тэгэл дөрөв даван унаад л тэгэл тэр жилийн наадам тэгэл тачангууд төрөө явчих юм даа өрхий. Сайхан саад манай Яндсан буу манай Магалжуу Арагчаа тэр бүгдээрээ одоо сайхан тэр үед чинь одоо цол ав. Тэгээ бодчихсон аахгүй би яг энэ цол авсан идэ бүгдэнд тойргийн барилдаа хийвэл би хэд онох л гэж бодчихсон шүү. За. Тэгээ тооцсон чи ер нь яахсан бэ? Ер нь л дээгүрл тийчмээс сайхан үзэхэр л байгаа аахгүй юу. Идэл бид нар хоорондоо барилжсэн тийм бүхэн барилдааг мэднэ. Тийм хүмүүс чинь тэгээд манай тэр Монгол газар компани чинь дахиж 2-3 сайхан аймаг хаслангуудыг авсан залуу бүхчүүдийг. Тэрэнд манай энэ Содон дорж Саранзун болд Бямжуу өнтер орж ирээд Монгол газарт. Тэгээд тусгай одоо цэрэтэр багштай үндэсний бүх зохио багштай хүчний бэлтгэл хийлгээд би тэр дүүнэрийг дагаад хүчнтэй бэлтгэл хийсэн байхгүй ерөөс. Одоо манай үеийн чинь начин болонгот өгдөө болж байгаа шүү дээ. За тэнд хийх үхээр начин 30. За одоо тэгж байгаа очиндоо өнөөдөр яах вэ гэдэг юм гээд. Дүүнэр болоосоо бас цол авах гээд хашиж байгаа дүүнэртэй чинь өргөжлүүлж бэлтгэл хийгээд бэлтгэл аслан гэсэн асуудал байхгүй. Тэгээд нөгөө компанийн нэр төрөг гаргах, алдар моторын хааны төрөг гаргах тэгэл сайн л барилдчлээ тэгэл нөгөө тэр үн ярьдаг салин мөнгө ваавартаа гэдгээр л тэгэл. Тэр дүүнэрийг дагаж би бас сайхан хийсэн шүү бэлтгэл. Тэгэл штангелийг хийгээл байж байгаа л манай Бямжууд тэгж байна. За маргааш та аймаг зэргийн цолд. Маргааш би шууд гараал 2-ын даванд шууд маргаачна. За. Тэнгүүд нөгөө Саранзун бол чамайг бороо ачлаагүй би шууд зүү ачна гээл. За 2 зойлог мөн димиг донгосоодаа зүгээр. Одоо аавалцаагаа тэр барилдаан дээрээ сайн барилдаарай гээл. Тэгэл маргааш аймаг зэрэг болоод үзээ явсан. Аймгийн арслан Бямжуу баруун тонгочлоо л. Аймгийн хил дуусах багт нь аймгийн болсон Саранзун 100 тонгочлоо. За 2 стад хэлсэндээ л явж जैन даа. Тэгвэл энэ хоёр ч бас аатай байж тээ. Тэр үед бас л хэд гоё гарч ижсэн бэлтгэл сургалтын чих гоё байсан. Ерөөсө барилдахын юм дусцсан дон дусцсан чих хоёр байсан шүү дээ. Сайн ч барилдажсэн тэгвэл өөрсдөө ч бас их ам гардаг байж тээ. Харин дотроо тэгэл яг хоорондоо ярилцаал бас тийг санагддаг байсан юм байл. Төслөндөө шийдэг тээ. Тэгээ 2005 онд цол авсан гэдэг чинь тэрнээс наан одоо та хэдэн жил одоо яаж ч наад ч болсон тийм ээ нэг удаа дөрөв авсан баг. Тэг нэг удаа 4 3 одоо нөгөө 3-ын даваанд тонсон байна те Наранбаатартайгаа 3-ын даваанд 4-ын даваанд одоход унсан байна гэл энэ үчлээ яваад тэгэл 2004 онд 4 айдэ хүн ачингаа 4 даваад. Тэгээ 5-ын даваанд намайг сумын газар авраг. Тэгэхэд ч одоо гарь цолтой байлаа. Намайг 5-ын даваанд амлаж одоо битэр сайхан үтсэн шүү дээ. Тэгэл ерөөсөл би нэг тийм арай түргэн барилсан саргаад байдгийг одоо харахад. За. Жоохон нэг тоогдож үтсэн. Тэгээ нэг 4 хөллүүлээд тэрэн дээр хамаагүй дайрж нэг унсан юм аа. Тэгээ аврах хүн за сумын газар тэгээд унахааргүй байсан л дөө тэр. Тэрсэн цаг нь. Тэр үед баг сумын газрыг нэрээ сонсоод хүмүүс ундаг байсан уу яахгүй. Гараал дараа хонгочтой. Би чи харин нөгөө синжиг аваад хонгоддог. Энэ синжигээ бүр энэгээр нь цодгоо ингэ доош нь оруулж илүү үсээ өсөлж байгаа тэгэл. Нилээн бадаралтай байгаа шүү дээ. Тэгээд ямар ч байр зөхгүй. Тэр цолгоо бол хөрсөн. Тэгээд 5-ын даваанд унсаа. Тэгээ хойдон жил нь одоо манай Яндал сомбуугаар 3 даваад. Би тэр жил ерөнхийдөө миний бэлтгэл сайхан байсан. Аймаг цэрэгт их олон төрүүлсэн байсан баг та. Тий, аймаг цэргийн цолтой хөгжлийн барилдаанд ахчааг завсаргүй 3 төрүүлээл.
завсаргуу 4 төрүүлэх явж явахдаа манай энэ заамрын хотхон буяна ч мэтэр аймгийн хаслангууд л би нөгөө сэнжиг юуг нь ухаал ингээл нэлээд муутгаад бэлтгэлээр сайхан бач сайхан штэ ер нь бол тэгсэн жил цогоо та эли дүүнд жоо амраадахыг гэж байна. За. Гэхдээ хизээ нөгөө ядарч хайна гэж барилж байгаа болохоос хизээ амарч барилж идсэн. Өөрөө тийм зайлтай байхгүй гоос хөөрхөн үнэг нь тэнгүүдний бодохгүй за энэ ч нэлээд муутцсан байгаа юм дагсан. Ингээл би сулжаал ингээл тэнгүүд ганцхан ингэж жочж байгаа шиг намайг ингэж энэ хөл дээр ингэж дотор ингэж наагаад хитээд би хөлөөнгөө авсан чи доороос тэдэс нэг шүлждэг байхгүй. Миний өгсөн ингэж хүрээл боссон. Ер нь бол маргуул маргачаар. Яг харахгүй хүн мэдж байгаа шүү дээ унсныгаа бол. Доол бичлэг харъя марал тэтгэл зэрэг унсныгаа мэдж байгаа юм чи ингээл боссон байхгүй би доошоо суугаал боссон. Тэгснээр чинь тэвэл өгөөд ирлээ. За тэгээд одоо өөрөө мэдж байгаа юм чинь тэгэл дахмаг натгамар чи бөөн баяр цагаа гадаа. Тэгэж барилдсан. Тэр жил тэгээд ийм сайхан байсан миний бэлтгэл. Тэгээд одоо энэ жил одоо ер нь цол авахгүй бол ер нь Оройтхон дээ одоо тэгээд л 30 хүрж шин тий 30 настай. Тэгэл энэ самада хэлэхгүй юу. Огшин тон хохаагүй. Яах вэ чи өгшөө нэг 3 даванд яах гэж байна. Манай яндаа ч нэгэд бас хамаагүй юм ярихгүй шүү дээ. Харин яадаг юм бэлээ. Тэгээд ч одоо би бас зориглоо хэлж чаддгүй. Огшин тонанаас гарчвал зүгээр байна гэл. Тэгсэн яндаа маань 3 давааны ам зарлал явсан чинь Хяндан Сомбо аймгийн арсан зогчролыг авлаа гэл. Ямар гоё санагдчихсан. Чи өөрөө дөнгөж ид байгаа цаг тий. Тэгээд л яндаа маань за өгөө нэг тоноос гаргаад аа найз надаас. Гэт. Тэгээд яндаа маань 3 удаа тоноос гаргаал 4 даваан одоо манай харцаг гавыг харцагтаа нуураа бас идэвс үе. За харцаг бид чинь бас л өдөнөөс би орж ирэл найзалсан бас дотны найзууд дөрвдөр нөгөө төгтөг нуурчаар бас янз бүр юм бодогдож байгаа байхгүй юу. Тэгээ яах өгөө бас нөгөө хэлж үтсэн юм л да. За. Тэгс нөгөө чинь огшин заам болохос надад байгаа шүү дээ. Гээл нөгөө чинь одоо ямар ч асуудал байхгүй. Тэнгүүд нь би нөгөө сэтгэл зүйн дайралт хийхгүй юу нөгөө за илүү сайхан тэгвэл чи тэр одоо сайхан найзууд чи нэг 5-1-6-тай байж одоо хөгшин нь бол одоо бас нас жоохон 30 мөчрөд өгчлөө одоо чи бодохгүй мөксөнгүй хөгшин заам болно. За өсөлтөө хүмүүс хавьлаа жинхэнэ мөнчгөр өвцөж. Тэг юу хэлсэн байхгүй. За чи өстой эвгүй аймгийн арсантай барилдах шааш гавыг. Зөв хөгшин аймаг зэргийн цолдоо хөгшин завсаргүй 3 завсартай нэг дөрүүлээд нэг үзүүлсэн байгаа хөгшин. Миний хамгийн муу барилдсан энэ жилийн энэ улсын цолдон гот 3-аас дээш л байгаа шүү. Сайхан үзнэ хоёлаа гээл би алхсан байхгүй. Ягараа явлаа хоёлаачаад үзлээ. Тэгээ манай нэг сайхан багшлан байдаг юм аа. Андангийн багш маань нэгэд үзөө миний хүн зүүн тал руугаа л одоо шийдсэн их тэр зүүн талчлаг сайхан тал биш шүү зүгнэ. Яг тийм хөө тэр одоо бүх ламнаас сайхан би ч бас үчигдэн шүү дээ. Тэгээ багшлаг хэлсэн нөгөө манай хаваа чинь харцаг болохоор би нэг аваа гэж ингээл синжиг минжиг нь ухаал одоо ингэж мөрөгжин дээр явсаргаал зүүн тал руу гаргадаг байхгүй. Тэгмэл гавыг харцах чинь гүүгэл баруун талаа гарч ингээд ашаа одлоо зогсон. Бидний том золтой бүхэд дагаж очиж барилдах юм чинь. Тэгээ би очоод гавыг хатагаа барил. Тэгээл ингээл тэгсээрээ гал би яг нэг тугны зүүн тал руу арай л ороогүй юу тогтоогоо хийсэн байхгүй. Тэгснүү чи ингээл яг дөрөв хөллөө. Дөрөв хөллөнгүүт нэг омайгаач нараасаа их ингэж ивгүй хүн бас хайсан хүн шүү дээ нөө чөлөөтэй хүн. Тийм чөлөөтэй хүн чинь тий. За одоо эндээс ливгүй юм ирэн тэгэл ард нь гараал тэрэл авсан чинь манай хүн шууд өвдөлчдөг байхгүй. Сүсэл үзүүлээ. Тийм үү. Тэгээд би 4 дугаал гүгээл. Тэгэл 5 даваан л одоо дэцэн бах ахад хэлж чаддаггүй яах вэ? Яриад байсан тэгэл нутгийн зөвлөнтөөс яриулаад. Тэгээд дэцэн бах Яндан Сомбо авцсан байдаг. Дэцэн бах ихтэй одоо яадаг юм дэцэн баханд юу ч сайхан одоо ам сонсъё да. Гэ явсан байхгүй. Бас ид байгаа цаг юм тийм ээ. Бас төрүүлэх гээд амар байсан юм шиг өөр юм. Тэгэл явсан Дэцэн бах ингээл дээлээс асаал амаавал ирлээ. Би асууж чаддгүй Яндан Сомбо заавч ирэнгүүл ахаас чи асуугаар энийг авсан гэл.
Тэгэл би чинь чих тавиал жоохон гисгээл байж байгаа. Тэгсэн чил ахын нэг аваг гэсэн дэр цум бох. За согчрал ахын доо дүүг авчлаа. Ингээ сайхан усан начин болгоно дөө. Гой цоолш ахын доо. Буруу зүрөө юм хандаа ерөөсө утгаж болохгүй шүү. Сайхан авч яваа. Тэгэл би чи энэ. Ингээл ач юм болчих. Аа. Тэгээ ээжтэйгээ уцаар ирээд хамгийн юу нь одоо яг тэр жил яг юу яасан бохоггүй манай аа бурхан болсон. Зайлал. Аав 6 сарын 4-нд өнгөрсөн. Наадмын өмнөхөө. Тэгээ би тэр ерөөхдөө тэр жил улсад барилдах уу болох уу гээд бас тийм юутай байсан. Тэн дом. Өөрөө сайн байдаг. Тэгээд манай цэрэйтер багш чихгүй мундаг ухааны хүн шүү дээ. Багш маань нөгөө би нөгөө гашууд зарлж байгаас сахал махлаа авахгүй. Авдаггүй гэдэг тийм юм ханаас сонсчихин тэгээд сахал махалтайгаа. Тэгээ наадмын цуглаалтандаа гараад барилдаа анч нэг хийхгүй. Тэгээд багш нэг намайг дагуулж яваад. За миний хоёулаа нэг ишин нэг тавг солих гээд. За. Тэгээ хоёулаа нэг хээр хатан дээр л суугаа ярьсан. За миний хүн аавгаа яагаад алдаад нилээ гонж хотарч яана гэж болохгүй. Хорвоогийн жам манай. Тэгээ миний хүн гээд аавгүй чиний үжин аавгүй болно. Ингээд явдаг юм дээр миний битийн их хамаагүй хотор. Энэ жил их сайн байгаа зөв манай. Хойтын бэлгэлдээ урд бэлгэл хийдэг бас л их хөдөлмөр цаг хугацаа бол. Миний хүн жил барилдуул яасан ята. Энэ бэлгэлдээ ажиллахтай юм. Тэгээд тэгээд ярилцсан гэсэн. За маргааш миний хөөтөр төв юуны налахын наадам болж байгаа. Тэнд очиж барилд. Тэгээд одоо чамаа шийдэж үзье. Тэгээ би өглөө юм за ер нь тгий дөө. Энэ барилт яаш. Одоо ямар усны араас яана гэвш. Тэгээ чинь одоо бас ахт өнөр бүгдээрээ л бас алдсан ингээл гонж утарсан байгаа үед нь би барилдахгүйгээр болно л тийм байна. Ер нь бол сайхан үзэж шүү дээ. Тэгээ өглөөний хоолнд орохоос өмнө өглөө босоо сахал махлаа аваад хоол руу орсон чи багш. Хей миний хүүч өстөнө зэмбигээ гадарлаа. За явах нь наалах руу. Аюун авах шоод ч наалах авч ирээ. Тэгээ наалахад очивэрлээд би үзүүрсэн шүү дээ. Тийм үү. Сухад авраг төрүүлээ би үзүүрсэн. Тэгээ давхиж за яаж өрөлдөө миний хүү гэсэн. Үзүүрлээд ирлээ багш гэсэн. За тэгвэл улстай барилт. Асуудал ухаанс нэг сайхан барилт хийгээд. 7 хоногт дуу илүү хангагд дуу. Тэгээл улсад барилдсан шүү дээ. Тэгээ нөгөө ээж уцаар ирж байгаа. 5-ын даванд яасан мэн нөгөө хин аав гэл ахавсаа гэл ээж. Тэгээд зэнгэрээ. Тэгээд ээж ч гэсэн олон зэнгэрээ хэлсэн. Тэгээд 5-ын даваа чи эхлэхгүй бодох. 5-ын даваа хэлдэггүй. Хурдан гараа цалаан гарчмаар байдаг. Тэгээд хүмүүс чинь зарим хүмүүс нь дөрцөн бохтой зуулчих гад болохгүй. Тэгээ сайхан 400 засвал гайраа эзлэрэг тэгэл 5-ын даваанд гаргач. Тэгээд ахаараа начин болсон дөрцөн бохаараа их баярлж явдаг. Тэгээ начингуудын тэр шагнал өгдөг штэ ерхийлэгч. Тэгэхэд яг тэр миний аавын нэрээр дуудаад Булган аймгийн Горбон бол гэсэн Монгол улсын начин тэрний тэргээл хэлэнгүүт паал гэж явж байгаа. Нөгөө аав өнгөрөө удааг байсан болохоор энийг л унаа аав хүлээж исэн баг тааж бодлоо. Тэгэл очиод би ерхийлэгч одоо намрын инхэр байгаа чинь тэгэхэд ерхийлэгч байлаа. Очиод ерхийлэгч миний энэ дээр тэмдэг зүүж байгаа. Яг дисэхгүй нөгөө тэмдэг зүүж хооронд нөгөө нулимс тусаад болдгоо нөгөө хамцын дээр. Тэгээд дотроо бодож ирсэн энэ хүүхэд начин болоод гүэмэх баярлж байгаа хүүхэд байна гэж бодож байгаа бохтой. Би бол дотор бас өөр юм бодвол ингээл аавыгаа бодоод байлиг тийм. Тэгэл өөр юм сайхан мачин цал. Тэгэл дотроо бодож ирсэн баталчихсан да ядаж. Тэгэл хойдон жилийн барилдаал. Зэтэнданбаа гээд сайхан ам гарсан байдаг. Овсын. Тэ. Зэтэнданбаа 4 давал 5-ын даваанд сомьёо байсан болж авсан. Сомьёосоор тавлал тэгэл улсын өсгөдөр начин болоод тэр жил би ижиг авчирч наадам утсан баг. За. Төвсөн гэлтэхэд ижиг тэн суулгаа. За ингээл нөгөө манай чинь хараан тэр мундаг л да. Намайг тань үстэй би нэг нь хавир бол барилдах баг шүү гээд. Тэгээд барилдаал таньжсэн ч юм уу ч юм уу тэгэл одоо нэг юм одоо миний ганц л боддог юм баггүй юу. Олон жил одоо ингэж барилдсан бэлтгэл хийсэн. Тэгээд ижиг одоо анхудаа одоо тэр төвсөн гэлтэхэд авчирч бөхөө үзүүлж байна. Хэний хөөгд одоо энд харуулж байгаа юм даа.
Тэгээ сумын ястал харахгүй хоёлаа дууслаа үтсэндээ их швяртаа хүн штэ. Тэгээд өөрөө таны сулна. Амлаад авцсан тийм ээ. Амлцсан. Тэгээд хоёлаа би сумын ясыг даваал. Тэр ичдэр гүйж очиж байгаа байхгүй юу? Очоод үнсүүлсэн. Манай энэ өгч үздэг нардан мөнгө гоё штэ. Яг тэр би ичд очоод үнсүүлгээд тэнд үзэж байгаа үзэгт бүгдээрээ алга ташчихсан. Тэгэхэд надад их гоё санагдчихсэн. Тэгээд начин цолоо баталсан да. Талаараа цолоо баталчихна гэдэг чи гүн сайхан юм байх та бас тийм ээ. Тэгээд дөрцөн баах бас цэдэн дамбаа маань бас жоохон өгсөн ус одоо цол авчмаар ан цогоо яах вэ хөөж жоохон яриа. Тэгээд би хат хэлсэн яах вэ гэсэн. Тэгээд миний одоо чи одоо харна начин болсон. Чамаагууд одоо нэг хүмүүс нэг сайн ачигч хэлэхгүй. Тэгээд уул нь баталчвал тэгээд дээшээ баталчвал яаж болохгүй байгаа юм миний тоо гээл. Тэгээд заа зээрөөсөө барилчих хэл. Тэр нь ч зүг болсон тийм ээ. Болсон. Тэгээд ус өдөр цол. Тэгээд тэрний дараа жил нь би чахаад 5-ын даваанд элбэг харцагтай барилдаад тэлэг хат унсан шүү дээ. Тэгээд үндсэндээ 2004, 5, 6, 7 он гэ 4 жил дараалал нь 5-ын даваанд босч барилдаад 2-д даваад 2-д нь өдөрцөн байж тийм ээ. Энд ч бас тэгтээ бас л овоо хөдөлмөрийн үр дүн байх та тий. Тэг ерөөдөө тэгэл тэр бэлтгэл сургууль таслахгүй юу? Би харцаг цол авчих байсан энэ гэж одоо хүмүүс тийм цол заан болчих байсан энэ гэдэг яриха би дургу гэдэг байхгүй. Яагаад? Яг хоо харцаг цол аваагүй юм чинь тий. Харин начин болчоод начингаа баталсан. Тэгээд би харин өнөө дэлгэрэх болчих байсан гэж яриулах зүв санагдаад байгаа байхгүй. Тэтэд нөгөө болоогүй юм чи одоо нэг харамсалтай дуусгах хэрэггүй шүү дээ. Би одоо улсын начин ус өдөр тийх одоо энэс илүү би харцаг болчих байсан гэж боддгоо шүү дээ. Миний цол энэс юм уу? Дахиад нэг баталчих байсан юм даа гэж харин бол боддог байна тийм. Тэр цолоо ахуулгыг дахиад нэг баталчих байсан. Тэгвэл бас өнөдөл ирэхээ сайх юм даа л гэж боддог. Тэгээд энэ чинь их сүртэй яахгүй бас ачаад бодлоогүй. Ус өдөрдөө тэгээ сайх. Нэг юмдаа гоё баг. Тэгээ ерөөхдөө энэ бүхийн замрыг оруулсан хүн ханд энэ авзаг зэрэг компани Мендуир гэдэг. Захирал. Мэндэ хайгаа сайн танихгүй. Тэгэл авзагын Мендуиргээ дуулаад байд. Нэг сайхан наадам хийсэн юм. Тойч хүн тийм ээ. Тий, тэгээд хамгийн палитаваар байлж исэн наадмыг авзаг хайрхан дахиад Мендуир хийжсэн шүү. Палитав тэрөөсөө энэ тэнд өгж байгаагүй баг. Тэнд маа дөрцөн багт өрөж боцоглон авч ирсэн. Тэгэл би мэндэ хатэр бай шагнал өгж явахтал харж ирсэн байхгүй. Тэгээ би сумын зам болсон жил нэг эдшний хоног айлаас авах гээд нэг ахуйгаа сомлолт аваад. Тэгээ баг мэндээгээ нэг ахуй хөдөлтөрсөн одоо өөрийнх нь дүүн. Мэндэ хагаад нэг том машин байна. Тэгээс энэ мэндэ ирсэн биш байгаа гал оноо нэг ард суналж байгаа ахуйд гэж байна. Харин нэлээд том жип байж тээ гал. Дайраад гарах уу гэж хоёул хонь бэлчгээс өмнө нөгөө хоноо авчаад буцахтаа дайръя гэв. Тэгээ хоёул өглөөс төсөн нөгөө айлаас авч хоноо бэлчгээс өмнө аваад дахиад ирсэн мэндах нэг бэлгэлэн гоцтой хүн дээр хойд орон дээр унтж байна. Ер нь урч нь нэлээд сайхан наригсан болтой хүмүүс. Тэгээд тэр мэндах ихнэр хайрг мар хийж суусан чинь нөгөө хүн босоод ирлээ сайхантаа юм шарвал. Сайн байна уу та гэсэн сайн байна уу. Тэгээ жоо хайрг мар чи намайг таних уу гэж байна. Танаа авзаг тэр телефоноос хэл Мендуир авах штэ гэсэн. Тийм. Тэгээ хайрг марыг ууцгаад. За дөө бүх болох уу гэдэгсэн. Одоо тэгэл бүх л одоо миний ганц та сонирхолж таах гэв. Тэгээ тэнд ойлаа яваад. Тэгээ ханд нэг 9 сар гаргаад хотороо тахтаага уулзаарай. Бүх бол нэг бол тэгээ уцсныхаа дугаарыг бичиж өгөөд. Тэгэл 9 сар өнгөрөөгөөд би хоторд. Тэгээ мэндахтаа уулзлаа. Тэгээ мэндахч намайг энэ одоо даваач багш сэрэтэр багш өрдөөж яг авчихсан байхгүй юу. Одоо мэндахтай баярлж явдгийг. Таныг нөгөө нэвтрүүлэгт оруулъя дээр ярих гээд Отгонбаатар Арслангаас танаа нутгийн бүхээс би таны дугаарыг асуухгүй юу. Тэгээ залгаад ярьсан чинь биш манай ах ч одоо сайн бүхээс гадна бас сайхан ирэх хүн шүү. Залуудаа бас түүнээ чин ганвыг харцаг энтертэйгээ бас зэрэгцэхээр
нодрох чангатай явсан юм шүү. Чи тэр мөрийг асуугаарай гэдэг ч байлээ. Тэгээд одоо залуу байхад бас тэгэл зүг буруугаа мэдэж яхарахгүй дээрлэх гээд байгаа хүн төрдөл бас тэгээд айцсаг нь шүү дээ. Аа. Тий. Би ч нь бол яг хаа тэгээд нөгөө гурван булаг сомондоо бас яг зүггүй байсан. Тэгээд манай хаан одоо цагаан зэрэгтэй бодлоо гайгүй яасан гэлээ шүү дээ. Тэгээд би чинь зэрэгтэй ирээ тэр нөгөө арми авраг гэж нэг фоксын тэмцээн бол. За. Тэр чинь зодтоод авраг болцсон шүү дээ. Арми авраг болцсон. Тэгээд хичээлд үдсэн юм бол байхгүйсэн биз. Байхгүй яг нэг жоох юм заагаал ингэдэг гэл чи яг гараад үзэхээр нөгөө годомжинд байснараа л үзэж байгаа юм шиг байна гэж. Тэгээд 10 хоногийн орон нутгийн жилөөгөөр шагнуулаад тэгээд за миний хөөч ямар гавья байгуулад яваад дөрөв. Тэгэхээр би нөгөө юугаа үзүүлэхгүй юм. Тэгсэн чинь чөлөө нууц үзээд аав нэг Фокс арми аврагуулсан тул 10 хоногийн чөлөө өгөөд аав маань заамн чамайг барилдаж уралдаж 10 хоногийн чөлөө аваад ирлүү их баярлахаар байлаа. Энэ зодолтой шагнал аваад ирлээ гэх нэг баярлахгүй биш юм энэ хөөжөөс. Тэгээд ч та тэрүүгээр нэг хичээлж юу байгаагүй бах тийм. Манай аав ч гэсэн хэлсэн миний хүү хүн зодож амжилтанд төрнө гэж байдаг юм уу? Наатахаа миний хүү барилдуул сайхан шүү гэв. Манай бөхчүүдий ч одоо бас дээшээ дэвжин өсөж сайхан барилдахад энэ зэвсэгт хүчин одоо зэрэг цагдаагийн байгууллагууд бас их нөмөр нөлөг болох юм да тийм ээ энэ спорт хороодууд. Тийм тэр их сайхан дээр үеэсээ л одоо алдар спорт хороо гэдэг их сайхан байгууллага олон сайхан авраг харслангууд төрсөн. Тэгээд би энэ алдар спорт хороонд орсондоо их баярлж явдаг. Тэгээд би алдар спорт хороо 326 дугаар ангийн бүх тэр нэр дээр би одоо нэг 20 гаруй жил барилдаж байна. Тэгээд өсвч бидэн 326 дугаар ангийн хамт олондоо одоо энэ нэвтрүүлгээр уламжлаад та бүхнийхээ ажлын амжилт хүсье. Баярлж явдаг шүү. Өнөөдөр бас энэ сайхан өдөр нэвтрүүлгийн маань хомор тухлан саатаж тэр залуу насныхаа амжилт ялт төлөө бүхний тухай сайхан хуучлсан. Начиндаа одоо их баярлалаа. Тэгээд таны хойштын ажил амьдралд одоо сайн сайхан бүхний дээдийг хүсэн өрөөё. За баярлалаа. За танаа дүү ус нэг сайхан нэвтрүүлэг ингэж хийж байна. Энэ бас хана тогтмол үздэг. Тэгээд бас манай найзууч гэсэн яриад идэг гэсэн нэг чи орох болоог юм уу гэд. За тэгээд би орё гэж юмар ярилттай байж нэг ярих байлгүй дээ гэд. Тэгээд дүү яриад ханаас баярлалаа. Тэгээд сайхан нэвтрүүлэгт оруулаад тэгээд энийг өнөөдөр сайхан цааш нь уламжлаад олон сайхан бөхчүүдэд оруулаад энэ бас нэг өв соёлоо ингээд Монголынхаа ард түмэнд ингэ түгээж өгдөг чинь мэдүүд бас гоё ажил шүү дээ. За баярлалаа. Сайдбууд ажилт амжилт хүсье. Баярлалаа. За ингээд ирэх үзэгчтэй. Нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар өгөр өндөрлж байна. Дүгээрээ нэвтрүүлгийнхээ шинэхэн дугаараар